өмнө нөхөн жарлантай байхад одоо бид нар чинь нөхөн жарлантай мэдээж байртай ойрхон байхгүй. Мэдээж хүүхдийн орчин, хүүхдийн одоо гадуур тоглох орчин байдаг болохоор одоо байрнаас жоохон хязгаарлалт нь хол байсан. Тийм ч учраас одоо шөнө оройн цагаар 0 орох жоохон хүүхдүүд маань ингээд нөхөн жарлант орохоос ингээд нөхрөө нь харахаасаа айгаад байна нэ. Нөхрөө унчих үедээ гээд тиймэрхүү айцтайсан. Одоо болохоор харин сулдар одоо дотор нойлтой болсон болохоор энэ асуудлууд маань цэцгэлэгцсэн. Орой үдэш ингээл нэг жоохон хүүхдүүд энэ төр нойлоор халахаар ингээл том ихснэр нь дагаж гарна. Тэгэл одоо нэг гудамж талбай нь ингээд харанхуй болохоор ч бас айн. Нэг тийм асуудлууд бас байдаг гэсэн. Одоо болохоор дотор нойлтой болсон болохоор ингээд коридорын гэрэл асаагаал тэгээл хүүхдүүд маань өөрсдөө нойлорч болохоор нэг асуудал байна. Дотроо нойлтой, дотроо дүүштэй тий. Тэгээ дотроо угаалтын өрөөд, угаалгын өрөөд болцсон тий. Энэ усанд бол ер нь бол 7 ногт 2 юм уу, эсвэл 1 юм уу ингээд ээлжлээл ингээд ордог байгаа. Өмнө нь болохоор ч бид нар болохоор дотроо юм усан хал ус байсан. Одоо энэ тустай ийшээ явангуудад ингээд юм халуун усны байр гэж байдаг гэсэн. Сумын халуун усны тий. Тэрэнд ингээ байрны хүүхдүүд тусанд ордог байсан. Одоо харин дотроо ингээ халуун таасан болохоор бид нэр 7 хоногт 2 удаа интро орж олно.